Миний сэгтээ хоёр дахь лекцийг хүргэн үү хэмээн Санскор Дели мэдээллийн сангийн гүйцэтгэх захирал их цэцрэл таныг микрофонд урьж байна. За сайн байцгаана уу? Миний яриа сонсогдож байна уу? За өдөрөнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд өнөөдөр дэлхийн ёс зүйн өдрийг 9 өдөр болж байгаа юм байна. Тэгээд 2014 оноос хойш хувь албан байгууллага нэрээс нь төр засгийн байгууллага цаашлаад зохицуулах байгууллагын төвшөнд 900 ачаал бүгдлийг мөржлийн ачаал бүгдлийг одоо таниулын сурталчлах зорилгоор 100 гаруй улсад бол энэ өдрийг тэмдэглэж ирсэн юм зажилт өгсөн байна. Тэгээд өнөөдөр санхүү эдийн засгийн сургуулиас энэ аянд нэгдээд өнөөдрийн арга хэмжээг зохион байгуулж байгаа бол баяр хүргэе. Нэг л бүтгэн сонсогдоод байгаа юм шиг ер нь гайгүй байна уу? За. За, намайг бол Инцэл гэдэг. Манайх зээлийн мэдээллийн Санскор гэдэг зээлийн мэдээллийн компани аа. Тэгээ яг хүмүүс төдийлэн сайн мэдэхгүй байх. Өмнө нь болохоор Монгол банкны зээлийн мэдээллийн Санскор одоо зээлийн зарим тохиолдолд зээлийн юу лээ? Харж ихсаа тар түүх өндөр гэдгээр нь олон нийт мэддэг. Гэхдээ манай байгууллага бол Монгол улсын хэмжээнд иргэдийн болоод аж ахуй нэгж байгуулахад энэ зээлийн дэлгэрэнгүй түүхийг цуглуулад хадгалж хамгаалаад заагаад бүтээгдэхүүн болоо гаргадаг. Энэ бүтээгдэхүүн юунд ашиглагддаг юм бэ гэхээр тухайн иргэн юм уу аж ахуй нэгж байгууллага өөрөө бага санхүүгийн байгууллага дээр очиж зээл авахт нь тэр хүн хэр санхүүгийн сахлах баттай дээрээс нь найдвартай харилцагч вэ гэдэг нь үнэнч дүгнэлт юм үзсэн юм л да. За тэгээ хамгийн энгийн жишээ гэх юм бол одоо кредит скор буюу зээлийн оноо гэж байдаг. Өндөр хөгжилтэй Америк, Герман зэрэг улсууд болохоор зээлийн оноог бол их өргөн дэлгэр ашигладаг. Жишээлбэл одоо Америкт FICO гэдэг яг тоон утгаар илэрхийлэгдсэн юм кредит скор буюу хувь хүний зээлийн оноо байдаг л да. Тэгэхээр одоо 700 ч юм уу 300-аас 800 онооны хооронд одоо тухайн хүний санхүүгийн чадвар зээлийн одоо хариуцлагыг илэрхийлдэг юм оноо байдаг. Яг ийм оноог болохоор тухайн байгууллага шиг иргэдүүд үйлчлээ авахдаа одоо баг ганцхан санхүүгийн үйлчлэгээ гэхгүй одоо байр түрээслэхтэй зээл авахдаа кредит карт авахдаа гэдэг нь бүх санхүүгийн харилцаан дээр энэ оноогоо итгэлцэл болгоод ашигладаг юм практик олон улсын жишг байдаг. Тэгээ яг энэ олон улсын жишгийг одоо Монголд үндэсний хэмжээнд одоо онооны системийн нэвтрүүлгээр ажиллаж байгаа. Ирэх оны эхний үйлрэлт бол одоо зээлийн түүхтэй магадгүй зарим оюутнууд маань аль хэдийн зээл аваад оюутны зээл чим авсан баг. Тэр зээлийн түүхтэй бүх хүмүүс л одоо FICO, Sanskor гэдэг оноотой болно. Энэ оноогоо ашиглаад өөрсдөө зээл авах одоо тийм харилцаанд ороход илүү хялбар. Тэгээ өөрийнхөө оноондоо таарсан одоо үйлчлэгээ хүү, хуцаа зэрэг нь бол өөрчлөлтөд явах юм шинэ бүтээгдэхүүн танилцуулах чаа. За тэгээд сая би хэлээ одоо Монгол иргэдийн аж ахуй нэгж байгууллагын зээлийн мэдээлэл манай байгууллага дээр цугларч байгаа. Энэ нь өөрөө хүний мэдээлэл. Тэгэхээр бид бол маш найдвартай хадгалж хамгаалах үүрэгтэй. Энэ цугаар болохоор мэрэгжлийн ёс зүй, дээрээс нь мэдээлэл аюулгүй байдал гэдэг бол манай байгууллагын хувьд бол амин чухал ачаал бүтэлтэй ийм асуудал юм аа. За энээсээ гадна өнөөдөр миний ярих гэж ирсэн зүйл болохоор миний мэрэгжил өөрөө санхүүж дундаа одоо би санхүүгийн шинжээч болох ийм мөрөөдөлтэй. Тэгээ та бүхэн баг сонсч ирсэн баг CFA гэдэг нөө Америк төвтэй CFA институт гэдэг энэ институтээс CFA гэдэг цол байдаг. Зарим оюутнууд маань баг мэдэх бах. Тэгэд энэ шалгалтыг 2017 оноос хойш өгөө явж байгаа. 3 төвшөнтэй байдаг. Эхний 2 төвшөнг нь бол амжилттай өгөөд одоо хамгийн сүүлийн төвшөнгөө 2 сард одоо баг цагаан сарын үеэр юм уу өгөхөөр билдэж байгаа. Тэгэд энэ шалгалтын хувьд хэм бол айгүй өндөр юу эдих буюу одоо мэрэгжлийн ёс зүй гэдгийг бол маш чухалчилж авч үзтгэлтэй. Тэгэхээр одоо энэ талаар бас та бүхэнтэй хуваалцъя гэж өнөөдөр энд ирсэн. Дээрээс нь Монголын хөрөнгийн зах зээл одоо сүүлийн хэдэн жил бол маш эрчимтэй өгч байгаа системээ банкуд, ер нь ганц системээ банкуд гэхгүй арилжааны банкуд бол IPO хийж байна. Дээрээс нь томоохон одоо Монголын корпорациуд бол бас олон нийтэд өөрсдийн үнцаасаа IPO хийж байна. Банкуд, санхүүгийн байгууллагууд бас зарим корпорациуд бол компани өрийн бичгээр бондыг гаргаж байна. Тэгээ энэ нь болохоор нэгдлээ одоо банкны хадгаламжаас гадна дахиад нэг хөрөнгөлийн одоо санхүүгийн хэрэгслийн одоо юм шинэ зах зээлийг шинэ түүлийг одоо иргэд хөрөнгө оруулагч иргэдэд бол олгож байгаа. Гэхдээ яг одоогийн байдлаар миний бодлоор бол яг тэр бондын талаар өрийн бичгийн талаар ч юм уу сүүлийн хөрөнгийн зах зээлийн талаар иргэдэд ойлголт бол хайрцангуй сул байгаа.
Тэгэхээр энэ үед болохоор яг энэ зах зээлд ажиллаж байгаа хүмүүс маань өөрсдөө маш өндөр одоо мэрэгчлийн ёсгүйтэй байх хэрэгтэй. Үгүй байх юм бол хүмүүсийн итгэл алдар, нийтлэл алдархаар энэ салбар маань өөрөө хөгжихгүй. Төрөний мөн хэрэгэн зөвлөлийн ихтэл гарлаа да тий. Банк санхүүгийн салбар бол ингээ 20-30 жил хөгжиж байгаа. Тэгээд итгэлцэл байхгүй бол угаасаа болохгүй гэдэг шиг яг одоо тийм зарчим шаардлагаа тавьчих юм аа. За CFA-гийн юу CFA гэдэг институт одоо ингээд цол хэрэгм болгодог. Одоо нийт дэлхийд дахинд ингээд 190 мянган гаруй яг цолоо авч хүмүүс байд юм байна. Дэлхийн хаамтай харьцуулахад харьцангуй цөөхөн тоо бол харагдаж байна. Тэгэд энэ нь өөрөө нийтдээ 160 гаруй улсад байдаг. Монгол улсын хувьд гэх юм бол 2-3 жилийн өмнө нэг 30 орчим одоо CFA цолтой хүн байдаг. Гэсэн одоо бол нэмэгдээд 40-50 хүрсэн байх. За тэгээ агуулгын хувьд үзэх юм бол энэ шалгалт нь өөрийн 3 төвшөнтэй. Энэ 3 төвшөнтэй 1-р төвшин, 2-р төвшин, 3-р төвшин гэдэг. Тэгээд төвшин болгон дотор нь нэг юм 10 сэдв байдаг. За 10 сэдв нь болохоор жишээлбэл үн цаас, эсвэл өрийн бичиг бонд, үүсмэл үн цаас, тэгээд компани корпорацийн санхүү гэх мэт л гисэн эдэж төвшин болгондоо энэ ёс зүй гэдэг буюу эдэг гэдэг сэдв нь өөрөө дандаа өндөр ач холбогдлын хувьтай явдаг. Дандаа 10-20 гэж яддаг. Зарим жижиг сэдвүүд бол зарим төвшөндөө бүр 0-5 хүртэл хувийн одоо ач холбогдолтой ингэ болоод ирдэг. Тэгэхээр бид нар бол эндээс их амархнаар ер нь бол мэрэгжлийн ёс зүй бол яг энэ шалгалтын эсвэл одоо ганцхан шалгалт гэхгүй л дээ хөрөнгө зах зээлд одоо мэрэгжлэн билдэж байгаа байхгүй. Тэрээр мэрэгжлэнөө тавих одоо шаардлага энэ нэрээрээ ач холбогдолтой байна гэж харж байна. За тэгээд үргэлжлүүлээд ярих юм бол CFA-гийн Code of Ethics гэж юм л да. Тэгэхээр одоо энэ ялсан мэрэгжлийн ёс зүйн код гэдэг тэр энэ хоёр үндсэн хэсэгтэй. За эхний хэсэг нь болохоор ерөнхий агуулгатай. Ер нь одоо ингээ банк санхүү болоод хөрөнгийн зах зээлд оролцож байгаа мэрэгжлийн оролцогч нар нь өөрсдөө энэ үйл ажиллагаа явуулж байхдаа аль болох ёс зүйтэй дээрээс нь нарийн нэм бай үнэн зөв бүрэн гүйцэд одоо юм үйл ажиллагаа нарийн нэм бай явуулах ёстой. Дээрээс нь бусад оролцож байгаа хүмүүсүүдээ ийм мэрэгжлийн ёс зүйтэй байх талаар нь харилцан дэмжих тэрэнд өөрийн гэсэн хувь нэмрээ оруулахад одоо хичээл чармаалтай байх хэрэгтэй. Эцсийн үр дүндээ энэ хөрөнгө оруулалтаа одоо хөрөнгийн зах зээлийнхаа нэр хүнд итгэлцлийг бол ингээд үеийн үед өндрөөр байлгаж авах. Энэ бол хоороо энэ хүмүүс өөрөх шүү гэж ингээд ерөнхийдөө заасан байдаг. За ингээд энийг үргэлжлүүлээд 7 юм стандарт үүдэн. За түрүүнд бол зарим нэг нь болохоор үнхэрлэн цэвэрлээс юутай слайд агуулгатай бол таарч илээ. Хамгийн эхнийх нь мэрэгжлийн байх. Одоо хийж байгаа ажил үргэн хувьд бол хор хамааралтай хууль, дүрм журамтай нийцтэй байх. Аль болох мэрэгжлийн одоо үйл ажиллагаа явуулах. Дээрээс нь одоо хөрөнгийн зах зээлийн шударга нээлттэй ижил тэгш байдал бол бас нэг стандарт нь байх нь. За өөрийнхөө харилцагчтай хүлээх харилцагчийнхаа өмнө хүлээх одоо нөө хэрэглэх зүйтэй гэж бид нарыг аягүй сонсч байсан. Тэгэхээр эцсийн одоо биний шууд харилцагч хэм билээ. Шууд харилцагчийн ардтай нэг харилцагч юм билээ. Тэгэхээр тэр харилцагчийн өмнө би ямар үүрэг хариуцлага хүлээж аав вэ? Энтэй холбоотой стандартууд өгдөг. За цаашлаад би ажил олгогчийнхаа өмнө үүрэг хүлээсэн. Тэрний стандартууд аа хөрөн оруулалтын шинжилгээ, зөвлөгөө, санал зөвлөмж гаргахтай холбоотой стандартууд. Тэгээд ашиг сонирхлын зөрчилтөө conflict of interest гэж ярьдаг те. Энэ одоо ашиг сонирхлын зөрчилтөө байх юм байна. Зөрчил байх юм бол хэрхэн тэрийгэ мэдээлэх үү? Одоо тэрийгтэй холбоотой үйл ажиллагаа яаж зохицуулах вэ гэдэг энэ нарийн тийм зохицуулалтууд стандартууд гэдэг. Дээрээс нь өөрөө одоо энэ CFA гэдэг шалгалтыг өгж байгаа эсвэл аль хэдийн цол хэрэгмээ авсан гишүүд маань өөрсдөө яг энэ цолоо ашиглах талаар эсвэл зөвхөн ийм гишүүн байгаагийнхын төлөө ямар үүрэг хариуцлагатай байгаа вэ гэдэг ийм 7 дахь стандарт нь байдаг юм аа. За тэгээд нэг ерөнхий зарчмын яха нэг бүчлээ уншихгүй ерөнхийд нь ярьчээ. За энэ ганцхан нөгөө цол горилж байгаа ч юм уу эсвэл аль хэдийн цолоо авсан хүмүүс гэхээс илүү хөрөнгийн зах зээлд орж байгаа бүх хүмүүсүүдийг ер нь дагаж мөрдөөсөө тэгээ энийг нэг хуульчлаа одоо мөрдөхгүй ч гэсэн ерөнхийдөө юм зарчим одоо алтан гац гэдэг шиг ингээд зарчим болгож авч яваасаа гэсэн байдлаар бол оруулдаг. Тэгээ зарим тохиолдолд яг зөрчил гаргалаа гэх юм бол ихэнх тохиолдолд одоо CFA-гийн аягүй сонирхолтой факт нэг юм бол CFA институт руу одоо зөрчил гаргасан тийм мэдээлэл өргүүлдэг юм аа л да. Гэхдээ нийт
одоо хүсэл гомдлын 70% нь хүмүүс өөрсдөө шалгуулах гэж явуулдаг гэж байгаа байхгүй. За би нэг юм үйлдэл хийлээ. Тэгээ энэ маань өөрөө CFA-гийн өсвөн зарчмыг хүрсэн эсэхтэр одоо ингэ шалгаж нэхлээд өгөөчээ. А зарим тохиолдолд болохоор одоо хөндлөнгөө үн ч юм уу эсвэл хамааралтай байгууллагууд нь гарна. А тэгээд дараагийн үе шатны хэм бол одоо тийм шалгалт хяналт нь явагдаад хит хит үр дүн гарч болно. Үүний нэг нь болохоор цол хэрмийн буцаах, төтгөл зүүлэх, эсвэл одоо энэ үйл ажиллагаанд явах эрхийн бүр мөсөн хасах, хэрэг бүр одоо хин нэгийг санаатайгаар хохироосон гэмт иргэн эрүүгийн шин чанартай хан бол зохих хувь дүрмийн дагуу ингээ дараагийн шатндаа явах гэдэг юм уу арга хэмжээнүүдийг авдаг. За тэгээ бас нэг сонирхолтой нэг юм бол түрүүнд хэлсэн өөрөө нэг 7 үндсэн үгүй 10 үндсэн сэдвтэй байдаг. Тэгээ хэдийгээр одоо нөгөө этикээс бусад 9 сэдв дээр маш өндөр оноотой тий одоо корпорацийн санхууч юм уу эсвэл бондын хичээлүүд дээр аюун өндөр оноотой ирнэ. Зөвхөн этик дээр муу авах юм бол CFA-гээс шууд тэнцвэлгүй шалгалт нь. Яагаад гэх юм бол хэдийгээр энэ хүн өөрөө ур чадвартай байсан ч гэсэн мэрэгшлийн ёсны шаардлага хангахгүй байх юм бол ийм хүн бол одоо ингээд зах зээл дээр бэлтгэж гарах эсвэл гэсэн тийм зарчим явж байгаа гэсэн үг л дээ. Тэгээд дээрэс нь сэдвүүдийн хувьд гэх юм бол анхнаасаа үндсэн нөгөө 9 сэдв нь болохоор шат дахих тусам гүнзгэр яваад байдаг. Эхний ээлж нь одоо жишээлбэл суур ололтоо өгсөн бол дараагийн түвшинд нь болохоор яаж тэрийг тооцоолох вэ? Гуравт нь болохоор багцад оруулахдаа яаж оруулах вэ гэх мэтлээ ингээд агуулга хүндрээ яваад байдаг. Яг этик гэдэг сэдв хүрээнд гэх юм бол зөвхөн нэгэн стандартуудаар 3 удаа давтаж үздэг. Үзэх үзэхтэй ингээд өөр өөр кейс дээр ийм кейс дээр энэ зөв үү буруу юу? Энэ хэрэг зөрчсөн бэ гэдэг ингээд нэг зарчмаар одоо 3 удаа давтаж үздэг гэсэн үг. Тэгэхээр тэр хэмжээний ач холбогдол өгдөг гэж ойлгож байна. За одоо ингээд нэг сонирхолтой байх үднээс яг одоо энэ CFA-гийн стандарт холбоотой би нэг 2 кейс бодцоо бичээд ирсэн. Та хэд уншигдчихэж байна уу? За би уншаад өгье. За Баяраа гэдэг нэг залуу хөрөнгө оруулалтын менежмент компанид аналистаар ажилт юм байна л да. Тэр нь бол уул уурхайн компаниудаас бүрдсэн багцыг өөрөө удирддаг. Тэгээ удирдах заа нэг багц нь нэг томоохон IPO хийсэн уул уурхайн компани байгаа юм байна. За одоо миний багцад 10 ширхэг компани байгаа бол нэг нь одоо юм IPO хийсэн. Бүгдээрээ л IPO хийсэн л да. За нэг компани байгаа. Тэгээ тэр компанид ажилтдаг манай Батэрдэн гэдэг нэг зам байна л да. Тэгээ Батэрдэн нь болохоор хиний Баяраагийн их сургуулийн ангийнхан нөхөд. Тэгээд одоо ингээд ангийнхантайгаа ч юм уу 7 хоног болгоо сагс тоглолдог. Нэг баг болоод сагс тоглолдог. Тэгээ нэг удаа нэг 7 хоногийнхаа тоглолт үеэр Батэрдэн хэлсэн байна л да. За манай байгууллагын сүүлийн үдрлээ ашиг орлогын үзүүлэлт их өндөр гарлаа. Төлөвлөж ирснаасаа нэлээд өндөр үзүүлэлттэй бийлэлт их сайхан гарчлаа. Тэгээ энийг хэрэв олон нийтийн сугаараа одоо бид нар мэдээлэхээр манай компани одоо энэ хувьцааны нэг айгүй өндөр өсөх байха. Би ийм хүлээлттэй байна гэд нэг ярины дэлгэн хэлцэлтэй. За тэгээ маргааш нь болохоор даваа гарга байсан байна. Одоо бүтэн сайн тоглолт маргааш нь даваа гарга байсан байна. Тэгээ манай Баяраа аналист ажил дээр ирээд багцаа харжгаад яг нөгөө найзхаан компанийхаа багцыг бол 2 дахин одоо 10% нь тэр компаниисэн бол 2 болгоод өсгцөө. Тэгээд яагаад тийм болоо энэ ч одоо үн нэмэгдэх гэдэг нь шүү дээ. Тэгээд инснэрэ Баяраа бодсон байна. За би бол энэ удирдах багцынхаа өгөөжийг аягүй сайхан нэмэх юм байна. Энэ нь бол манай компани ч гэсэн үр ашгийн нэмэгдүүлэлт юм даваа талтай гэж боджээ. За одоо ингээ яг энэ үйлдэл төр чийлбэл ясуун одоо мэрэгжлийн ясуун зөрчил гаргасан юм шиг байна уу? Гаргаагүй юм шиг байна уу? Саналаа хэлвэл гараагүй. Аа за. Гар өргөд хариулт өгөх гэж байна шүү хүмүүсээ. Зөрчил гаргасан уу гаргаагүй юу? За тий. Одоо яг энэ дээр бол CFA-гийн code of ethics-ийг бол зөрчсөн байна. Яагаад гэх юм бол энэ нь өөрөө материаллык буюу одоо тэр тухайн хувьцааны үнд нөлөөлөх хэмжээний мэдээлэл байна. Тэгээ дээрэс нь энэ өөрөө олон нийтэд их тод биш байгаа байхгүй юу? Зөвхөн энэ Баяраа л битцэн. Тэгшээ Баяраа шиг өр зөндөө хүмүүс энэ компани хувьцааг авсан байгаа. Тэгэхээр тэр хүмүүст бол мэдээлэл байхгүй. Тэгэхээр одоо Баяраа олоо бүсэд хүмүүсийн хооронд бол нөө ижилдэгш мэдээлэл байхгүй байна. Тэгэхээр энэ бол зөвхөн өөртөөгөө мэдээллийг ашиглаад үйл хийсэн нь өөрөө буруу. За одоо хин нэг нь мэдээлэл өгсөн байлаа гэж бодоход тэрийг одоо би мэдэхгүй гэж хээ тагшилтай байж тээ. Ямар ч хэсэн мэдчихэж болно. Гэхдээ тэр мэдээлэл дээр үндэслээд үйл хийсэн нь өөрөө буруу зөрчилт болж явж байгаа юм л да.
За дараагийн нэг хэсэг юм бол за намун гэдэг юм хэрэгтэй. Одоо нөө гендерийн бас байхгүй хэрэгтэй хэрэгтэй. За намун нь болохоор итгэл санхүүгийн нэгдэл ажилладаг. Бас портфолио менежер хийдэг. Тэгээд итгэл санхүүгийн нэгдэл нь болохоор маш олон багцтай. Тэгээд тэрийг намун бас удирдах ажилтан байна л ба. За 4-5 юм багцтай. А тэр багцынх нь нэг нь болохоор намууны өөрийнх нь гэр бүлийн бизнесийн багц юм байна. Аав ээж нь туста бизнестэй. Тэгээд юм сантай. Тэгээд тэр санга болохоор энэ итгэл санхүүгийн нэгдэлд одоо намуунаар удирдуулдаг гэсэн үг л дээ. За тэгээд зах зээл дээр нэг банк IPO хийжээ. Нэг системийн банк IPO хийсэн. Их аттрактив, айгүй сонирхолтой, их потенциалтай. Ер нь бол ингээд багцтай авмаар санагдахаар энэ IPO хийсэн байна. Тэгээд энэ IPO-нд болохоор намуу оролцсон. Оролцохдоо болохоор тэр нөгөө гэр бүлийн багцаа эхэлж орхиод бусад багцуудаа бүгдээрээ IPO-ноос ингээд авсан. Хувьцаа бодлоо тавьсан. Аа тэгээд үлдэгдэл нөөц үлдэх юм бол тэрийгэ өөрийнхөө гэр бүлийн багцтай хуваарлсан байна нэ. За тэгээд намун бодохтой ингэж бодчих л дээ. Би ер нь өөр их ястуутай хүн. Тэгээд одоо манай ажлынхан ч юм уу, манай албан байгууллага ч юм уу одоо яг өөрийн хамааралтай багцаа портфолиого бусдаас одоо илүү давуу тал үүсгэсэнгүй. Тэгэхээр намайг их ястуутай хүн гэж бодноо. Би тэгэхээр зүг зүйл хийлээ гэж боджээ. За энэ ер нь зөрчил байгаа болов уу? Дараа өргөд хариулт хэлж болно хүмүүс ээ. Тийм үгүй гэлээ нэг юм хэлчихлээ шүү дээ. Мэдхгүй юу? Яасан ч гэж магадгүй. За энэ бас дахиад бас зөрчсөн. Аа оо яг хэлчихлээ. Дахиад зөрчсөн. Яа зөрчсөн бэ гэхээр уусад гэр бүлийнх нь багш нь өөрөө энэ итгэл санхүүгийн нэгдлийн харьяалагддаг хэрэглэгч нь байгаа байхгүй юу? Хэдийгээр одоо манай гэр бүл ч юм уу хувийн харилцаатай ч гэсэн угаасаа манай харилцагч учраас ажилхан ялгаагүй ижилдэх шаардлага хэрэгтэй. Тэгэхээр одоо ядыг одоо 5 багц байлаа, гэр бүлийнх нь оруулаад 6 байлаа гэж бодоход тэр IPO дээр хэд вэ? Тэрийг яг ижилхэн тэнцүү хуваах хэрэгтэй байсан. А тэгэхээр хамааралтай одоо хувийн хамааралтай байлаа гэд давуу тал бий болгож болохгүй шигээ сул тал бас бий болгож болохгүй. Яг ижилдэх харилцах хэрэгтэй маа гэсэн юм яаж таа. Тэгээд ер нь хэвээр ингээ миний лекц дуусах гэж байна. Тэгээ гол хэлгэсэн санаа нь юм бол ер нь бүрмийн зах зээл Монголд ирсэн өгч байгаа. Та бүхэн бүгдээрээ л одоо утгагүй мундаг мэрэгчлэнүүд болоод энэ гарах бах. Тэгээд мэрэгчлийн өсөө бол ялангуяа өргөнгөө зах зээлд бол маш чухал ач холбогдолтой. Энэ өөрөө эргээд олон нийтийн одоо итгэх итгэлд бол их чухал ач холбогдолтой. Тэгэхээр ингэж хуваалцаж байгаа маа. За баярлалаа.